юугдгийн Симхэн улсын хурлын гишүүдэд ямар нэгэн мэдээлгүйгээр тэг ингээд шийдвэр нь гарцсан байдлаар ингээд өнөөдөр орж танилцуулж гэнэ гэж ингэж ойлгож байна. Бямцах дараа ахлуусан ажлын хэсэг одоо улсын хурлын гишүүддээ энэ талаар ямар нэгэн мэдээлэл өгөхгүйгээр энэ асуудал орж ирж байна. Тэгэхээр энэ улсын хурлын чуулган 18-26 гэж тавьдсан байна. Энэ одоо чуулган энэ хооронд яах юм? Завсарлах юм уу? Яах юм? Яаж асуудлаа зохицтой хууль номдоо ямар үед? Тэгэ энийг нэлээд сайн одоо гишүүдтэйгээ яагаад ингэ ярилцаж болтгүй юм болоо? Улсын хурлын арчлах намын бүлгийн асуудал маргаантай байгаа. Бид нар тэргээ мэдж байгаа. Тэгэд тэр асуудал нь хууль эрх зүйн зохицуулалтгүйгээд ингэ явахаар нөгөөдгийн шийдэх гээд ингэ явахаар ямар олон нухчаа давуулт. Тэгээ энэ асуудлын нэг талд нь шийдчихэд энэ асуудлаа ярьж болохгүй юм шиг юм уу? Бас мууцсан ч гэсэн чинь нэг 10 хэдэн хүнтэй бас парламентод бүлэгтэй ийм нам штт. Би лав энэ талар мэдээлэл өрөөс анхудаа сонсож байна. Яагаад энэ ажлын хэсэг одоо энэ энэ чухал асуудлын талар энэ за одоо тэр бүлэггүй ма гэж болно. Яагаад хувь гишүүд нь мэдээлэл өгч болдгүй. За тэгээ ер нь үндсэн хуулинд энэ нэр нь Монгол улсын үндсэн хуульд нэмэлт өөрчлөлт оруулах эсэх асуудлаар гээд ороод ирчихэ. Эн чи яваал байгаа штэ. Бид хэд мэджил байгаа штэ. Хилцүүлэг маягийн юм явуулаад намууд гээл оруулаад ингээл яваал байгаа штэ. Энийг одоо зүгээр л ард түмнээ сонсох гэсэн нэг саналыг авах гэсэн гээд ямар нэг тийм одоо юу гэдгийг жижиг асуудал шийдэх гэж авах ийм байдлаар шийдмээргүй байна. Өөр одоо хуйлууд одоо юу гэдэг юм бэ ганц хоёр нэмэлт өөрчлөлт оруулах хуйлан дээр болохоор бүгдээрээ орж ирээд саналаа хэлээд бүгдээрээ ярьдаг штэ. Тэгээ ийм чухал хуйлан дээр болохоор Симхэ ямар ч юм мэддэхгүй давхууж орж ирээд ингээд хэдүүлээ яах юм чуулганаа 7 хоног завсарлуулж гараа шидэх юм уу? Очоод юу ярих юм? Яг энэ дээр нэх улсын хурл үндсэн хуультай холбоотой асуудлаар болохоор нэх намжрахгүй л ах л та. Тэгтээ одоо очоод мэдхгүй бид нар лав өх мэдээл алга. Дөрөв асуудал чинь энэ дотор юу юу гэнэ вэ? Үндсэн хуулийн хүний эрхийн талаарх үндсэн хуулийн хамгаалтыг бэхжүүлэх, ард түмний төлөөлөх парламентын чадах хоригцлыг нэмэгдүүлэх, хот хөдөөгийн хөгжил, нутгийн удирдлагын тогтолцоо гэдэг ингээд төрийн сүлд гэдэг. Би лав энэ дотроос ер нь мэдхгүй тодорхой ойлгохгүй. Яг ясам дээр бол цаана улсын хурлын гишүүдийн тоог нэмэх давхар дээлийг дан бол юу байхгүй болгох ерөнхийлөгчийг парламентаас сонгох холимог тогтолцоо гэсэн юмнууд явж байгаа шүү дээ. Тэгээ бүх юм аа нэг юм өөр өөр юмны цаана нуугаад байгаа юм шиг ийм байдлаар мэдээлгүй байдлаар оруулж ирж байгаа нь бол таалагдахгүй байна. Ажлын хэсэг бол энэ дээр уг нь мэдээлэл өгчөж ажиллах байсан баг. Тэгээ одоо бид нар 18-наас ихэр чинь нөгөөдөр тэгээд энэ талаарх бид нар очиод юу ярих юм? Тэр санал хураалт, санал иргэдэд юу гэж урьж оролцуулах юм? Тэгээд тэр саналыг яаж тооцоолж тоолох юм? Ямар дүгнэлт авчрах юм? Өхий хоосон дахиад ирмээргүй шүү дээ. Тэгэхээр энэ асуудал бол цаг нь яг мөн үү? Яаж тооцоолсон юм бэ? За, бим цагт гүш хариулъя. Тэгэхээр тоон гишүүн бас нэг болохоор мэдээлгүй байна, Симхэн хийх гэж байна гэдэг нэг болохоор ер нь бүгдийн сайн мэдээд байгаа гэж яриад байна л даа. Тэгэхээр бүгдийн сайн мэдж байгаа хөө. Төнгөрсөн жилээс л жил гарan л үндсэндээ бол үндсэн хуулийн нэмэлт өөрчлөлт хийх ёстой гэж энэ парламентын танхимдч гишүүд яриад, гадны гудамжинд улс төрийн намууд яриад, ард иргэдийн гарын үсэг цуглуулаад, танаа намын удирдлагууд, танаа намын одоо бүлгийн дарга, их хурлын дэд дарга нар энэ ордны бүхэл танхимуудаар хурал цуглаан хийгээл яваалах шиг үлээ. Би бас яг тантай адилхан мэдээлэлтэй л байсан. Тэгэхээр хаваржингаал юм боллоо, өвөлжингөөл юм боллоо, цэцмис тандаал одоо танаа ачаа гишүүнээс ахуулаад үндсэн хуулийн нэмэлт өөрчлөлт хийх ёстой цэц тандаал. Ингээл яваад л байсан шүү дээ. Тэгэхээр би тантай адилхан мэдээлэлтэй. Ингээл яваад байгаа юм болохгүй байгаа юм болохгүй юм өөрчлөлт хийж байгаа юм байна гэж бодоод явж байсан. А улсын хурл дээр өнгөрсөн 7 хоногоос асуудал яригдаад ажлын хэсэг байгуулъя.
ажлын хэсэг байгууллагууд энэ ард түмний санал бодлыг сонсё. Ард түмэнд үндсэн хуулийн нэмэлт өөрчлөлт хийхдээ заавал ил тод ард түмний санал бодлыг сонсч байж хийх ёстой гэсэн үндсэн хуулийн нэмэлт өөрчлөлт журмын тухай хуулийг хэрэгжүүлж ажиллая. А тийм болохоор ямар хүрээ хязгаарын хүрээнд ямар сэдвүүдээр сонсох уу гэдэг тал дээр нэг асуудал бэлдээд оруулах гэж намайг одоо ажлын хэсгийн ахлагчаа томилсон. А тэр одоо гишүүнийхээ хувьд үүргээ биелүүлээд сайн ярьж байгаа хүний эрхийн талаарх үндсэн хуулийн хамгаалтыг бэхжүүлье. Хүний эрхэм чанар халдшгүй байя. Тэр нь одоо хүний эрхэм чанарыг хүндэтгэх хамгаалах үүргийг иргэнийхээ мөн хүлээх ёстой. За ард түмнийг төлөөлөх одоо парламентын чадвар хариуцлагыг нэмэгдүүлье. Энэ тал дээр одоо улс төрийн намуудын төлөвшөлт хариуцлагыг дээшлүүлэх шаардлага байна. Сонгогчдын санал гээгдэг байдлыг арилгах шаардлага байна. Энэ хүрээнд бас асуудлыг ярья. За хот хөдөөгийн хөгжлийг дэмжих гэх мэт нутгийн удирдлагын тогтолцоог сайжруулах шаардлага байна. Ганцхан Улаанбаатар хоттой төвлөрөөд байх уу? Бүс нутгийн таталцлын төвтэй болох уу? 21 аймгийн хот болох уу? Дархан Эрдэнтийг одоо хот болох уу гэдэг асуудлыг одоо өшөө илүү эрчимтэй шийдэх шаардлага байна. А сумын засаг даргаыг одоо ард түмэн сонгох ёстой. А сумын сэтгэс одоо сумын иргэдийн хурлаас сонгоод байгаа нь буруу байна. Сум дүүргийн иргэдийн хурлын төлөөлөгч нараас аймаг нийслэлийн иргэдийн хурлын төлөөлөгч нарыг сонгодог байх нь зөв юм биш үү гэдэг ийм одоо асуудлуудаа сонсвол яасан юм бэ? А ард түмэн дэмжихгүй бол үндсэн хуулийн нэмэлт өөрчлөлт асуудал яригдахгүй. Нэмэлт өөрчлөлт хуулийн төсөл яригдахгүй. А дэмжижээвэл дэмжиж байгаа асуудлаар нь яригдвал яасан юм бэ гэдэг байдлаар л төрийн байгуулалтын байнгаар хуралдаад одоо чуулганд оруулж ирж байгаа. Гишүүд одоо дэмжих юм бол энэ цаашаа хилэлцүүлэг хийгдэх бах. А дэмжихгүй бол ингээд хаагдах бах. А тийм болохоор үндсэндээ улсын хурлын чуулганы хуралдаан чуулганы үйл ажиллагаа бол чуулганы нэгдсэн хуралдаан, байнгын хорооны хуралдаан, бүлгийн хуралдаанаас бүрднэ гэж заасан байдаг хуулинд. Үүний дагуу бол одоо бүлэг дээр таахан бас ярьсан бах. Ардын намын бүлэг бол нэгдүгээр ярьсан. А төрийн байгуулалтын байгаар хороос ажлын хэсэг гараад төрийн байгуулалтын байгаар хороон дээр өчтөр ярьсан. Одоо чуулган дээр ягдчихж байгаа. Энд ямар нэгэн одоо сүмхийн хийж байгаа юм байхгүй бүх зүйлийг яг л улсын хурлын тухай хууль болон үндсэн хууль нэмэлт өөрчлөлт журмын тухай хуулийн заасны дагуу ингээд одоо ил тод бүх зүйл одоо хийгдчихж байгаа. Энд одоо сүмхэн хийгдчихж байгаа зүйл байхгүй. За саналыг одоо хэрхэн яаж авах уу? За дээрэс нь одоо ямар мэдээлэл материал гарын авлагатай болох уу гэдэг дээр хэрвээ энэ тогтоол ингээд дэмжигдээд их хурлаар батлагдах юм бол а тодорхой бас тийм үү? Ажлах одоо бидэнд удирдамж гарын авлага болгож одоо материал улсын хурлын хамгийн газраас бэлдэж өгөх юм байна лээ. А тэгээ тэрийг бид нар үндсэндээ энэ тогтоолын төсөл одоо сэдвээ хүрээ хязгаартаа тэр танилцуулга удирдамжаа барьж аваад одоо тойрог тойрогтой очоод гишүүд иргэд сонгогчтой уулзаж ард иргэдэдээ хилэлцүүлээд ийм асуудлуудаар нь одоо дэмжиж чинь ийм асуудлаар нь дэмжихгүй байна гэдгийг авцраад за энэ дээр дахиад одоо улсын хурл дээр үүнийг сухан байгуулах ажлын хэсэг бас ярьж ажиж дараад нь үндсэн хуулийн нэмэлт өөрчлөлт хийх үү хийхгүй гэдэг асуудал дараад нь яригдах юм байна. Одоо шууд одоо үндсэн хуулийн нэмэлт өөрчлөлт хийх гэдэг одоо ярьж байгаа зүйл биш. Ганцхан за цэгдөржийн туван гишүүн тодруулъя. За би харин тэгэд ажлын хэсгийн даргаас л ягаад энэ улсын хурлын бүлгийн асуудлаа бид нар мэдж байгаа. Тэгээ н гишүүдтэй ягаад нэг мэдээл урдчлаад өгч болоогүй юм бэ гэдэг талаар л асуусан. А таны яриад байгаа наад хотыг төвлөрлийг сааруулах сумын засаг дарга марг гэдэг юм чи энэ цаасан дотор ч нэг ч юм алга. Тэгээд дүнгээ яах юм бэ? Яаж тооцоод тодорхойлж бид нар нэг явсан юм чин зүгээр давхгүйад нэг тиймэрхүү байна гэд ирэхгүй үстэ. Тэр талын яах юм? Хоёрдугаарт энэ цаг нь мөн үү? Чуулгана одоо завсарлуулж байгаа дараа нь хэрвээ ярих гэж байгаа бол дараа нь ярих юм уу? Энэ чуулганы чинь энэ 7 хоногийн хугацаанд би бол мэдэхгүй байна. Яаж гаргалгаа нь байдیں۔ Түр завсарлана гэдэг юм уу? Завсарлана гэдэг юм уу? Яад вэ? Тийм л асуултуудыг асуусан юм. За гишүүд асуулт асууж хариулт авч үг хэлж дуслаа. Тэг хамт юм байна тэмдэг байх хамт. За хэн хариулъя? За бямцагт гишүү хариулъя. Дараа нь за дараа нь ирч байгаа. За энэ тогтоолын төслийн хавсралт нэгдүгээр хавсралт. Монгол улсын үндсэн хуульд нэмэлт өөрчлөлт оруулах хэсэг ард иргэдийн оролцоо ил тод байдлыг хангах зорилгоор олон нийтийн саналыг судлах сэдвийн хүрээ гэдэг байж байгаа. Үүний одоо 3 дугаар бүлэг дээр хот хөдөөгийн хөгжлийг дэмжих нутгийн удирдлагын тогтолцоог сайжруулах талаар гээд 1. нийслэлийн эрх зүйн байдлыг оновчтой болгох, төвлөлийг сааруулж хот хөдөөгийн ялгааг багасгах,
хөгжлийн нэг төвтэй улсаас олон төвтэй улс болох зорилгоор бус хотын хөгжлийг дэмжих. Үндсэн хуулийн 13 дугаар зүйлийн 1-р хэсэг 57 дугаар зүйлийн 1-2 дахь хэсгийг хөндөнө гэдэг ингэ бичсэн байж байгаа. За мөн 2 дугаарт нь орон нутгийн удирдлагын тогтолцоог боловсонгуй болгох. Үндсэн хуулийн 60 дугаар зүйлийн 2-3 дахь хэсэг гэдэг. Энэ одоо сэдвүүдийн хүн таны одоо ярьж байгаа хот хөдөөгийн төвлөрлийг сааруулах, хот хөдөөгийн ялгааг багасгах, ганцхан одоо Улаанбаатар гэдэг хоттой биш, одоо олон хоттой болох асуудал хөндөгдөх юм. За мөн одоо сумын засалгыг ард түмнээ сонгодгоо байх уу? За одоо Батсүр гишүүн асуулт асууж үг хэлнэ. So